Тэрнээс яг тайзан, тэрнээс өмнө тайзан. Тэрнээс өмнө бол айгүй тайван ял гойдох гэсэн. Шангилгасныхаа дараа сандрал. Бах бие барил чичж өрөл. За тэгэд одоо энэ зүйл дуулагдах аялгау гэдэг байгаа тийм. Энэ дуу маань танаад л гэдэг хэрхэн анх төрж бас цохоогдчих тийм. А дууны утгын талаар бас хэвэл ярилцъя тэхөө. Яг цохоосон талаар бол манай цохоосон. А уугна цохоосон талаар. Аялгау юм. А ер нь бол бас яг тийм үеийн байдалтай аягүй болох гэдэг нь аялгау дунд дээр юу гардаг гэхээр ер нь дотроос ингээд яг нэг өөр үг гармаар тэр үг нь гарч чадахгүй тийм дотор жоохон амар тайван бус байдалтай тэгэл тэрийг юм яаж гарах вэ гэсэн тиймхүү ер нь хөтэй дуу. Аа тэгээд яг одоо шилбэр батдан чадах ба тэр амар тайвандар сонгосон тэр зүр сэтгэлийг нь тэгээ арснаас минь биш алс хол оршид мөртлөө арснаас минь жаар түүнд аваачаад үг гэж ертөнцийн даваачаад өгөөч гэх юм тийм. Тэр юм дотор ингээ гарч чадахгүй байгаа тэр зүр сэтгэлийн гол мөц зэрэг үгээл илэрхийлэх мутгатай тийм хөл. Хэзээ зохиогдсон бэ нөө? 2007 тоол зохиогдсон. 2008 онд ч юм уу? 8 онд. Удааг батал амтлах зохиогдсон шүү дээ. Зохиогдоод тэгээд нөгөө яг л зүр сэтгэл болохгүй байгаа. Өөрө мэдээд байгаа. Тэгэл өөрхөн зүр сэтгэлийг бас шалгаж байгаа. Би хинийг нь хайрлаж хинд нь хорцдгийм бол яг гүнд нь өгцөн болчлоо нэг нэг аваад өгөөсэй. Тэгээд гитар өөрөө дуулаад энэ айлгуугаар дамжиж хэрцээсэн юм. Бас амар тайван хөөсэй. Тэгэл хүн юм дэгдэж та ингээл жоохон сэтгэл санаа муутар хүчм сонсдог сүүл гитар аял дуулдаг юу ч хамаагүй. Тэгэхээр ингээл сэргийлдэг. Тийм их хөдлөө. За тэгвэл одоо энэ айлгуу амих тог лег хамтлагийнх маань үзэгч залуучтай дуулж өгөх болно. Амнас минь гарахгүй сэтгэлийн үгсээ аваад үсэж амар тайнаар ангууд цагсаан энэ зүрхийг минь алс оштог мөртлөө арснаас минь чор түүнд аваад чадуу Айл гомын чи тэнгэр отнес Айл гомын чи надтай яраач Хайлаж, хинд ин хорсаж, явдаг юм бол Хизээ чингэж, үдзээг зүрэг сэтгэлээ би Илчид мэр байна Гүндэн ногцаа, болчулуғын Аваад үгөж Гэрэл гэсэн Тэгээ хэсэг тэгээг би хүсэж байна Айл гомын чи тэнгэр отнес Айл гомын чи надтай яраач Айл гомын чи I'm going to not tell you that I
За ингээд энүүд юм бидний дунд болон өндөрлөж байна. Тэгээд нэвтрүүлгийн төгсгөлд хэр сэтгэл залуучуудаа урамшуулж уриалаач. За төлөгөө хаа. Тэгээд бид нар бол нэг гэр бүл. Тэгээд залуучуудаа гэж хандчихлаа. Тэгээд яашаах юм бэ? Залуу хүн ч хүртлээ. Тэгээд ялтаж төрөлддөг гэж байна. Гэхдээ эзэн тэтгэгчдийн тэг хүч чадал нэг зүг өөрддөг тийм. Тэрэгдэг гэж байдаг тэр шиг. Тэгээд бид нар бол бидний арт талд бол Есүс Христ их эзэн үргэлж байдаг. Тэгээд бид нар бүх үед нь хатаа. Тэг учраас бид бүгдээ зөрөгтэй хүч чадалтай. Тэгээд бидний хатаа. Хүрийгсэн өөрддөг бүрээд бүх залуучтай. Тэгээсээч үргэлж чинь тэгээд бас хатлаг байгуулах ч гэсэн тийм залуучтай ч гэж хэлдэг. Хатлага байгуулах та. Хүмүүсийн ур чадвар дээр биш. Харин хүмүүсийн зан характер, ааш цан тэр болгон дээр тулгуурлаж хэлсгээ яваалаа гэж зөвлөхөөрөө. Тэг юм бол хамгийн их амар хол шүү. Бид нар бол хүч чадалтай Есүс Христийг бүтгэж байна. За ярилаа ингээд бидний хэлэх хэлэгч дээрс дөрөв бүтээсэн. Танилцуулж Христийг залуучуудад сонсгосон баярлаа. Ингээд та нарын бас уран бүтээл итгэлийн амьдралыг чинь ертэн цэцэн. Олон л багчаар ингээд шинэ уран бүтээлүүд бас уранс чинь нэг талтай. За ярилаа. За ярилаа. Загт бидэнтэй хамт Лего хамтлагийн хамт байлаа. Бидний сэхэн Биднес хэл нэвтрүүлэг өндөрлөж байна. Нэвтрүүлэгт хамтарсан танд баярлалаа. Тэгэхээр Библиэл дээр байдаг Марта, Мари хоёрын түүхийг та сайн мэдэх үү? Есүс Мартад хандан үйлчлээс илүү чухал нь миний үг юм а гэдгийг хэлж өгсөн юм. Тэгэхээр үүнтэй адилхан энэ удаагийн дугаарт оролцож байгаа охин минь ярих та. Үйлчлэлдээ урам хугар шантрах үедээ цуглаан дээр очиод цуглаанаа шалгыг угаагаад анхны хараа эргэж санаж эзэнт үйлчлэгээ гэдгийг ярьж өгсөн юм. Тэгэхээр залуусаа их эзэнтэй холбогдож үйлчлэлдээ үр жимс гаргацгаая.